Хар хайрцагны мэдээллээр онгоц хөөрмөц хоёр хөдөлгөөрийн нэгэн доголдоход нисэгч тухайн доголдсон хөдөлгөөрийг унтрааж асаахаар оролцсон байна. Мэргэжилтнүүдийн хэлж байгаагаар ATR онгоц нэг хөдөлгөөртэйгээр нислэг үлдэх боломжтой гинэ. Гэхдээ нисэгч ажиллаж байгаа хөдөлгөөрийг андуурын унтраасаас онгоц осолдсон байх гэсэн таамаглал гараад байгаа юм. Ямар тааш Тайваны иргэний нисэхийн удирдах газраас ATR онгоцны бүх нисэгчдээ мэргэжлийн шалгалтанд оруулахыг TransAsia Airways-т тушаасан. Иргэний нисэх удирдах газрын явсан энэхүү шалгалтын дүн Тайваны агаарын тээврийн 3 дахь том компани болох TransAsia Airways-ийн нэр хүндийг улам чухалглав. Хөдөлгөөрт оролцсон үед ямар арга хэмжээ авах вэ гэсэн аман шалгалтанд TransAsia Airways-ийн ATR онгоцны 49 нисэгчийн 10 нь бүдэрчээ. Харин 19 нь өвчтөе болон Тайванд байхгүй гэсэн шалтгаанаар шалгалтанд ороогүй гэж иргэний нисэх удирдах газраас хэллээ. Шалгалтанд ороогүй болон унсан 19 нисэгчийг ажлаас нь 1 сарын хугацаанд чөлөөлөд байгаа юм. Энэ 1 сарын хугацаанд тэд сургалтанд сууж бэлтгэж байгаа дахин шалгалтанд орох юм байна. Хэрвээ дахин шалгалтанд дунвал ажлаас нь халах арга хэмжээг авах юм байна. Шалгалтанд дунсан нисэгчдээ сайтар сургана гэж TransAsia Airways-ийн удирдлагаас мэдэгдэж байна. Өнгөрсөн 7 хоногт болсон ослоос хойш TransAsia Airways нийтдээ 142 нислэгээ цуцлаад байгаа юм. Хятадын ард түмний хаврын баяр төгсөж байгаа энэ өдрүүдэд зорчигч тээврийн ачааллыг нэмэгддэг. Тиймээс ялангуяа дотоодын агаарын тээврийн компаниудыг нислэгийн аюулгүй байдлаас сайтар хангаж ажиллахыг Тайваны тээврийн сайд Чен Чанг Ю анхааруулсан байна. Тайпэй хотноос олсон онгоц 58 зорчигчтой байсан. Тэдгээрийн 15 нь аврагдаж, 42 нь амиа алдаж, нэг нь сургуй хэвээр байгаа. Компанийн зүгээс хохирогчдын гэр бүлд тос бүр 470 мянган Америкийн долларын нөхөн олгор олох саналийг тавьсан. Гэхдээ хохирогчдын гэр бүлийнхэн энэ саналаас татгалцсан байна. Өнгөрөх оны 7 дугаар сард болсон ослын хохирогчдод ийм хэмжээний нөхөн олгорыг TransAsia Airways өгч байсан юм.